Хүүе, цаа чи багт хөтлөж байна. Хөөе, банк тампурх гээд бүх асуудсаа. Тэгээд юунд нь сандарл юм бэ? Бүх хөрөмтлүүлсэн мөнгө алдах гээд байгаа чи сандарлгүй яа тийм? Сандрах хэрэггүй дээ. Бидний хадгаламжийг даатгадаг байгууллага байдаг шүү дээ. Юу? Хадгаламжийн даатгалын корпорац гээд банкнд 20 сая хүртэлх төмөргийг даатгадаг байгууллага байдаг байхгүй юу? Би өөрөө мөнгө төлөөгүй юм чин даатгалд хамрагдахгүй байлгүй дээ. Чи ямар ч төлбөр төлөх шаардлагагүй. Чиний өмнөөс банк төлөх үүрэгтэй байдаг байхгүй юу? Чиний мөнгө 20 сая дотроо л багтаж байвал бүх мөнгөө эргүүлж авах боломжтой. Тийм учраас энд ингэж цагаа үрэх хэрэггүй дээ. Хөөх, тийм үү? Тэгвэл баавал та. Даатгагдсан хадгаламж, хамгаалагдсан хуримтлал.